За энэ PUBG гэж тоглоом айл гэрийн амглан тайван байдалд үнэхээр нөлөөлж эхэлж байна. Ажлаасаа ирээд хүүхдээ эрхлүүлээд инээж ханаага суудаг байсан нөхөр маань гэртээ орж ирэнгүүтээ бараг л хувцас тайлахгүй PUBG-га тоглох юм. Хүүхэд ихтэй дааваа гээл очингууд аав нь яг хүүхдээ яг хүүхлэж гих шиг хүүхэд айж уулаад аава битгий хүүхэлтэйж гих шиг кино кино гэдэг. За сайн бацхан уу залбоо тв та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр та бүхэнтэйгээ би өчтөр тавьсан бичлэгийн хадлаар баг зэрэг зүйлийг ярилцъя гэж бодлоо. Өчтөр ямар бичлэг оруулахыг зарим нэг нь үздсэн бах, зарим нэг нь бас үзээгүй байгаах. Интернет тоглоомонд донтсон залуу гэсэн гарчтай нэг бичлэгийг оруулсан байгаа. За энэ бичлэгэн дээр юу гардаг вэ гэхлээр ер нь интернет тоглоом бидний амьдралд маш хор уршигтай. Ер нь баг ямар ч хэрэггүй. Тэгээд энэ солонгос интернет тоглоомонд донтсон залуу ээжтэйгээ хэрхэн яаж муухай харьцаж байгаа. Тэр хүний тэр амьдрал ер нь ямар аимшигтай болж байгааг харуулсан хэсэг зуурын бичлэг байгаа. Тэгээд тэр залуу өөрөө ерөөсөө өдөржин шүнжин насан турсан том залуу штэ. Өдөржин шүнжин гэртээ суугаал ерөөсөө PC тоглоол ээж аавыгаа зовоод ичдэг нэг ийм залуугийн талаар бичлэг тавьсан байгаа. Хүү бичлэгийг одоогийн байдлаар 200,000 хүн үзсэн байна. 200,000 хүн лайк дарсан байна. 82 хүн анлайк дарсан байна. 379 хүн коммент бичсэн байна. За дийлэнх комментийг би уншиж үзсэн. Би ер нь бүх комментод уншдгийг та бүхэн бас мэдчихэж байгаа бах. Энэ 379 комментийн дийлэнх нь ер нь надтай санал нийлж байсан. Энэ компьютер донтох гэдэг бол маш аюултай зүйл ээ. Өөртөө бас тэ энэ компьютер тоглоом донтоод ямар аамир болж байсан, залуу насанда ямар их цагаа алдчихсан, мөн гэр бүлийнх нь гişүүн, дүүн, хань ижлэн гэх мэтчлэн та бүхэн бас ороод комментийг уншаараа ер нь ямар хэцүү байсан талаараа маш их хүмүүс бичсэн байлээ. Тэгэхээр бас зарим нэг залуучууд энэ хүү бичлэгийг үзээд би энэ бичлэгтээ чинь санал нийлэхгүй байна. Миний үзэл бодол ийм байна. Энэ чинь ийм зүйл болсон штэ гэж өөрийнхөө үзэл бодлыг маш зөвөр илэрхийлж байгаа надад бас аягүй таалагдсан. Бас манай монголчууд энэ сошиал та айгу зөв харилцаж сурж байгаа юм байна да гэж дотроо бодчихъя л. Тэгэхээр энэ санал нийлсэн комментуудыг биш. Би одоо яг надтай санал зөрчсөн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн хэд хэдэн комментуудыг бас та бүхэндээ яг одоо уншиж өгье. Тоглоом гэдэг бол мууч талтай, сайн ч талтай зүйл. Юм бүхний сайн талыг нь олж хараад мууг нь хаях хэвээр. 14 настай би тоглоом тоглодогч хилээ. Өөртөө цагийн хуваар гаргаж спортоор хичээлж хичээлээ хийдэг. Миний бодлоор тоглоом тоглоулахыг нь болиулах биш, сайн мууг нь ялгадаг занд сургуул зөв гэж бодож байна гэсэн бай. Вау! Тэгэхээр 14 настай хүүхэд бичсэн байна. Үнэхээр энэ бичсэн шигэ байдаг бол үнэхээр чи мундаг байна шүү. Өөрийнхөө хичээлийг хийдэг, спортоор хичээлдэг, цаг цаваараа тоглоомоо тоглолцдог, мөн юмний сайн муу, наантай цаантай нь ялгаж хардаг, тэрийг өөрөө боддог бол өөх 14 настай хүүхэд хэдэж бол үнэхээр мундаг байна. Энэ жоохон нэг талаас нь хитрхий буруудахсан видео болсон байна. Сайн талыг нь мөн дурдсан мэдээллүүдийг оруулж өгсөн бол дээр байх зөндөө судалгаа статистикуд байдаг шүү гэсэн байна. За тэгэхээр би яагаад зөвхөн нэгдлийг барьж ирсэн сайн талуудыг нь дурдаагүй юм бэ гэдгийг би та бүхэндээ комментудаа уншчаад хэлж өгье. Мэдээж тэр монгол залуучууд амжилтанд хүрсэн тэрийг бол мэдчилсэн, тэрийг би хилээгүй учир шалтгаан бол байгаа. За хоёр талдаа да би бол тоглож өссөн. Гэхдээ хит олон цагаар тоглож байгаагүй. Цаг цаваад тааруулдаг надад муудсан юм алга. Хүний л ухамсар гэсэн байна. Окей. За энэ дэр ингэсэн байна. Хэлэх гэж байгаа санаач нь зөвлөдөө. Гэхдээ компьютер тоглоом хүнд ч хэрэггүй цагийн гарц гээд нэг талыг бариад салбарын хадлаар судлаагүй мэдхгүй байж ингэж ярьж болохгүй л дээ. Энэ чинь спортын нэг төрөл болоод удаж байна. Удахгүй олимпиад багтах гээд байна. Тэмцээн уралдааных нь шагналын сан хамгийн ихдээ 30 сая доллар, багадаа 500 мянган доллараар яригдчих байна. Манай залуус ихнээсээ дэлхийд танигдаад дэлхийн аваргын 3-р байранд ч орчлоо. Азийн аваргач болсон хэд хэдэн залуус мэн гадны багуудад тоглож байна. Цаашид ч олон залуус шинээр тодорч амжилт гарах нь цаг хугацааны л асуудал байх. Эцэг эхчүүд сайн хяналт тавиад хүүхдээ цаг үетэй нийцүүлж тоглох цаг гаргаж өгөх хэрэгтэй. Үнэхээр хүүхэд нь авьяастай цааштай мэрэгжлийн түвшинд гарах боломжтой харагдаж байвал дэмжиж өгөх хэрэгтэй байхаа гэсэн байна. Тэгээ доошоо явуулах юм бол хэд хэдэн ер нь иймэрхүү утга агуулгатай комментууд байгаа.
Тэгээ энэ үртэл уншаад би та бүхэнтэй өөрийнхөө бодлыг хуваалцъя. Өчигдөр яагаад зөвхөн нэг талыг барьж тэр сайн талуудын дурдааг юм бэ гэхлээр үүнд бол учир шалтгаан бас байсан юм аа. За PUBG Mobile eSports-ийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээн буюу PUBG Mobile Global Championship тэмцээнд Монгол улсын Zeus eSport баг дэлхийн шилдэг 16 багтаа өрсөлдөж 3-р байранд шалгарлаа. Ингэснээр тэд 100 сая доллар эзэд болж Монголын eSport-ийн түүхэнд хамгийн өндөр шагналын эзэд болж түүхэн амжилт тогтолоо гэсэн байна. Энэ олон улсын тэмцээнд амжилттай оролцож 3-р байранд орж Монгол улсынхаа нэрийг гаргасан энэ мундаг залуучуудаа чин сэтгэлээсээ баяр хүргэе. Энэ амжилтыг мэдээж маш их хичээл зүтгэл, цаг зав, золиос гаргаж ийж энэ залуучууд минь олсон. Энэ залуучуудын амжилтыг хараад энэ e-sport гэдэг зүйлийг одоо хүлээн зөвшөөрөх болсон. Одоо улс орон даяараа хүлээн зөвшөөрсөн энэ чинь бүр 20-30 жилийн түүхтэй болсон явж байна. Яагаад бид нар e-sport-оор яваад амжилтанд хүрээд энэ залуучууд шиг тэмцээн уралдаанд ороод нэгт орж болохгүй гэж одоо эцэгчүүд ер нь та нарыг нэг хүлээн зөвшөөрөх ёстой гэж яриад байгаа тийм үү? За тэгвэл бүгдээрээ Солонгос улс дээр авч үзье. За Монголд бол одоо л e-sport хөгжиж эхэлж байгаа бол Солонгос бол айл 98 оноос хойш e-sport гэдэг зүйл маш хурдцтай хөгжиж гисэн. Одоо бол энэ Солонгосын e-sport бүр лигтэй болсон тийм 1 2 3 4 гээд тэдэрт нь цалин өгдөг, тусгай байранд байлгадаг, банк бэлтгэл хийдэг гэх мэтчлэн. За тэгэхээр энэ залуучуудын авч байгаа цалингийн судалгаад үзсэн чинь Солонгостой бол ер нь нэлээд доогуур төвчний цалин авдаг. За үнэхээр өөртөө тэмцээн уралдаанд оролцож ер нь Солонгос улстай нэлээд дээгүүр байр суурь дэлхийд ер нь нэлээд дээгүүр байр суурьтай байж овоо их мөнгийг олдог. E-sport-ийн лигийн тамирчин байж байгаа бас голоос нь хайдаг залуучууд маш их байдаг. За яагаад вэ гэхээр хичнээн 7-8 жил хичээлээд бэлтгэл хийгээд байж байгаа ч гэсэн амжилт олдгүй мөнгө төгрөг олждохгүй болохоро аргаа бараад тэр мэрэгчлийн хайдаг. E-sport-оор Солонгос улсад жинхэнэ алтар нэр хүндийг олж исэн маш их мөнгийг хурааж исэн 6-7 залуу YouTube нэг нэвтрүүлэгт оролцоод ярилцлага өгсөн байгаа юм л да. Гарчих нь юу вэ гэхээр e-sport-ийн лигийн тамирчин болъё гэж бодож байгаа тийм хүсэл мөрөөдөлтэй залуучуудаа ханд юу гэж хэлмээр байна гэсэн гарчих та. Тэр залуучууд ороод ярьж байгаа юм л да. Би бол дүүнэртэй e-sport-оор хичээллэрээ гэж яагаад ч хэлмээргүй байна. Хамгийн нэгдүгээрт e-sport-ийн тамирчдад маш богинохон цаг хугацаа өгдөг. За үсрээл удлаа гэхэд 5 жилийн цаг хугацаа. Энэ 5 жилийн хугацаанд л өөртөө ямар нэгэн тэмцээнд орж амжилт гаргаж мөнгө төгрөг хурааж амжихгүй бол эц төгсөлд нь бүр хинч биш болдог гэж байна. Энэ e-sport тоглоом тоглоно гэдэг үртэл төрөлхийн авяас хэрэгтэй. Маш хурдан сэтгэх хэрэгтэй. За мөн удаан хугацааны тулд бэлтгэл хийх хэрэгтэй. Яг өөртөө амжилттай гаргаад нэг арай нэг гайгүй болж байтал доороос нь тэр залуу үеийнх нь маш хурдан төрж гарч ирсэн гинэ. Эхний хойртой багтаж чадахгүй юм бол цалингийн түвшин маш бага болохоор ер нь амьдрахад цааш амьдрахад хэцүү бол. Тухайн үед гайгүй мөнгө хураасан алдар нэр хүндтэй байсан e-sport-ийн тамирчид ингэж явж байгаа. Бидний ард зүгээр ингэж юучгүй байхгүй голоос нь хайсан хүмүүс маш их байдаг. Би энэ e-sport-оор дэлхийд номерт нэгт болноо л гэсэн тийм өөрийн авьяас ур чадвар төвчээр байхгүй л бол энэ e-sport гэдэг зүйлд залуучууд бити ороорой гэж хэлж байгаа. E-sport-ийн лигийн тамирчин байсан 25 та залуугийн өгсөн ярилцлагыг би та бүхэндээ бас ярьж өгье. За энэ залуу e-sport-ийн 2-р лигт нь 6 жилийн турш саяас сая 500 вон-ын цалинтай ажилтдаг байсан байна. Өөрө 25 үрэ ботсон гэж байгаа. Би 6 жилийн турш 2-р лигт сая 500 вон-ын цалин аваад ажиллаа. Доороос нь сайн сайн тоглодог дүүгнүүд нь гараад ирэх юм бол удахгүй энэ газар намайг хална. Би дараа нь юу хийх вүлээ? 6-7 жилийн турш зөвхөн компьютер ард суугаад тоглоом тоглож суужсэн надад үнэндээ ямар ч хийх ажил олдоогүй гэж байна. Хамгийн анх 2-р лигт орохт нь өөрт нь бол гоё байсан гэж байгаа. Дуртай тоглоомоо тоглоно, цалин авна, хоол ундын цаанаас нүгэн. Цаг өнгөрөх тусам тэр залууд маш хэцүү болж гисэн. 17 цагийн турш бэлтгэл хийдэг. Өглөө 6-аас босоод өдөр 12 цагт хальт хоол идчихэд тэгэл ерөөсө өдөржин бэлтгэлээ хийдэг. Тухайн компаниас лигийнхаа тамирчдыг нэг өрөөрөө оруулаад интернетийн хагалт зөвхөн тэр тоглоомоо тоглоод бэлтгэл хийдэг. Тэгэх хүн удаан нэг юм ингээд ширтэ тоглоомоо тоглоод ирэхээр яг 6-7 өнгөрөөд оройн 6-7 өнгөрөөд ирэхээр өөрөө бүр яг юм солиорцсон мангар юм шиг маа нөлчтөг гэсэн гэж байгаа байхгүй. Тэр хэмжээнд тийм амар бэлтгэл хийдэг. E-sport нэр нэлийн гайгүй хөгжцсөн гэж яддаг энэ Солонгос улсад хүртэл энэ e-sport-ийн тамирчдын лигийн тамирчд нь ийм хэцүү амьдралаар амьдэрдэг. Энэ олон хэдэн жилийн турш бэлтгэл хийж байгаа залуучуудын 105% нь л ерөөсөө амжилтанд хүрдэг. Гэхдээ өнөөдөр манай Монголын энэ e-sport гэдээ яриад байгаа зүйл ямар төвшөнд байгаа вэ? Залуучууд e-sport-ийн тамирчин болно гэж PC-нүдэл гар утсаа балбал тэглээгээд ер нь
бид нар яг ямар ирээдүй хүлээж байгаа, бидрийг яг ямар амжилт гэдэг зүйл хүлээгээд байгаа. Та нар энийг нэг бүр сайн судалж үзсэн юм уу? Энэ e-sport гэдэг зүйлийг ер нь хэн гаргаж ирсэн, хэн байгуулгыг санаачилсан? Энэ бол бүгдээрээ цаана зүгээр нэг тоглоом зохион бүтээдэг хүмүүс нийлж байгаа л энэ e-sport гэдэг зүйлийг гаргая. Энэ хүмүүсийг та нар зүгээр компьютер тоглоом тоглож байгаа биш, та нар спортоор хичээлж байгаа шүү. Яагаад? Энэ хүмүүс зөв өөрсдийнх нь тоглоомын тоглоод, айтемын худалдаж аваад, цаг зааваад тэрэн зарцуулаад маш их мөнгийг өөртөө олж ивэл тэгэд болоо шүү. Энэ бол зүгээр бидний тархийг угаахж байгаа, тархи угааж байгаа систем. Та нусыг ийм муухай систем рүү өрхтөж оруулж байгаахгүй юу? Юу ч бараг амгүй, ямар ч ирээдүй байхгүй. Эннийхээ дараа юу хийхээ мэдэхгүй төвшин зочдөг. Магадгүй нь e-sport-оор 10-20 жил ч юм уу те ирээдүйд ингээ хоолоо олоо л идээд яваад авах боломжтой бол хамаалаг. Гэтэл ердөө л 2-3 жил, за үсрээл 5 жил. За тэр дотор би ста амжилтанд түрээд маш их тэмцээнд ороод мөнгө хурааж авч чадахгүй бол би хинч биш болно. Хайрын сурч мэдж боловсрч хөгжих тэр залуу насаа компьютерийн тоглоом зарцуулсан. Би 25 гараад юу их юм? Би 30 нас хүрээд дараа нь юу их юм? Тэмцээс залуучуудаа та нар яг юуны төлөө яваад байгаа юм? Тэр зорилгоо маш сайн тодорхойл, хар, судалж үз. За энэ бичлэгийг бэлдэх явцдаа би нэг мэтгэлцээнийг үзлээ. Тоглоом дондох гэдэг өвчин мөн үү? Нэгдлийнх нь хүмүүс энэ бол өвчин бишээ. Энийг яаж өвчин гэж хэлж болохгүй. Нөгөөдлийнх нь хүмүүс энэ бол яалтчгүй өвчин мөн, энийг эмчлэх хэрэгтэй гэж байгаа. За өвчин бишээ гэж үзэж байгаа хоёр нь бол тоглоом зохион бүтээгч хүмүүс. Нөгөө нэг хоёр нь болохоор нэг нь сэтгэл зүй судлаач, нөгөөх нь хүүхдийн байгууллагад ажилладаг нэг юм эмэгтэй байгаа. За тэгээ нэг цаг гаруй тэр мэтгэлцээнийг би үзээд энэ тоглоом зохиодог хүмүүс өөртөө мөнгө олж левэл ер нь юу хийж яхаасаач буцахгүй ямар амар хүмүүс байт юм бэ гэж дүгнэлтэнд хүрсэн. Эмэгтэй хэлж байгаа юм л да, энэ тоглоомд донцноос олж гэр бүл, ээж аав, эцэг их хүүхдийн хооронд маш их асуудал үүсэж байна. Энэ эцэг эхчүүд хаана хандхаа мэдэхгүй байна. Хүүхдээ яахаа өөртөө ойлгохгүй байна. Ядаж л энэ тоглоомд дондох гэдгийг өвчингээ аваа үзчих юм бол бид нар дээр ирж асуу нэмчлүүлнэ. За гэтэл нөгөө тоглоом зохиод бүтээдэг залуу нэг л чам л да. Энэ ээж аав хүүхдүүдийн гэр бүлийн асуудлыг яагаад тэр тоглоом руу бурууг нөгөөд байгаа юм бэ? Тэр гэр бүлийн асуудал бол ээж аав нь хүүхдээ сонсохгүй, ойлгохгүй, ярьж байгаа зүйлээ анхаарал тавихгүй байгаа учраас тэр хүүхд тоглоом гэдэг өөр зүйлд анхаарлаа төвлөрүүлж байгаа маа. Гэр бүлийн энэ асуудал буруу байгаад тахт яагаад энэ тоглоом гэдэг зүйл танад буруу гэдэг юм? Тэгсэн дээр тоглоомд донцноос олж энэ их аимшигт гэмт хэрэгүүд гараад байна. Энийний ард энэ тоглоом биш, зөвхөн энэ гэр бүлийн асуудал хүмүүжл байгаа гэдэг та нар яагаад ойлгохгүй юм бэ гэж. Тэгсэн нөгөө юм хтэн та ч гэсэн хүүхдтэй хүн, би ч гэсэн хүүхдтэй хүн. Тап дээрийн хүүхдүүд бол хэзээ ч тоглоомд донтоод явахгүй. Харин ээж аавгүй ч юм уу те. Ээж аав нь хүүхдтэй хайхардгүй. Ээж аав нь хүүхдийнхээ хүмүүжл юу хийгээд явж байгаа, хаагур явж байгаад нь анхаардгүй. Ийм хүүхдүүдийг та зүгээр PC-гээ тоглоол, эд сурч боловсрч хөөч дэвших цагаа алдаа сууж байгаасаа гэж хүсэж байгаа юм уу? Тэгэхээр энэ тоглоом зохион бүтээгчд нь e-sport-ыг дэмжиж байгаа хүмүүс бол дийлэнх нь бидрийг энэ тоглоом гэдэг зүйл зүгээр донтуулж цаагуураа асар их хэмжээний мөнгийг олж байгаа. Logst бүр лиг байгууллал 1 2 3 4 гэж англилал. Тэд төр хичээлж байгаа үнэхээр мундаг байгаа 5% залуучууд энэ гаргаал те. E-sport-ийн тамирчин бол ийм их мөнгө олдсон шүү, ийм их боломж нэгдсэн шүү, ийм ийм тэмцээнд ордсон шүү гэж харалж байгаа. Цааталт нь тэр 95% хохироод үлдчихэж байгаа тэр маш их цаг зав хийж бүтээж их маш их зүйлээ алдсан залуучуудыг бол гаргадгүй. Ягаад тэр зүйлийг гаргаад харуулад яриулчих юм бол нөгөө нэг залууч тоглоомын тоглохгүй шүү дээ. Энэ компьютер гейм, PC тоглохоо болоод өөр зүйлд анхаарлаа хандуулж эхэлж шүү дээ. Тэр хүмүүс яг тоглоомыг зохион бүтээгээл асар их орлого, хөрөнгө мөнгийг олж ийш болно. Гэтэл нөгөө талд нь тэр тоглоомноос нь болж ямар их залуучууд, ямар их гэр бүл, ямар олон хүмүүс хохирч үлдчихэж байгаа бол iNews таны мэд хэрэг гэдэг энэ цахим хуудсан дээр тавигдсан нэгэн сурвалжлагыг би та бүхэндээ уншиж өгье. Сар шинийн баярын өмнөх өдөр найзаас минь хагарсан утасны зураг хувийн чатаар минь ирэв. Учрыг нь тодруул ба сар шин болох гэд ажил ихтэй байх үед нөхөр нь утасаараа тоглоод ар гэр амьдрал ахуйгаа умартаад байсан болохоор утасыг нь хах зөксөн нэн байж. Харин утасаа хахлуусан нөхөр нь шоконд орж тэр даруй гэрийнхээ ажил идэхтэй туслан бүр оройн хоолндоо хуушир өөрийн гараар хийж өгсөн гэв. Одоо л амьдрал маань хэвэн боллоо. Утасыг нь хагалсандаа харамсаж байгаа боловч утас хагарах яах вэ? Амьдралаа хагалчааг үний амал гэж бодож байна. Үнэхээр сүүлийн нэг сар найз минь нөхрөө цахим тоглоомын хит удаан хугацаагаар тоглож давхар биетэй найзд байна болон нэгдүгээр ангийн хүүдэ хайхрамжгүй ханддаг болсон талаар хит хит удаан нээсэн, ам нээсэн. Заримдаа худлаа хилээд утсаа хаагаад алга болчихдог. Энэ үеэр би гинэт өвдөө төрөх болбол яана.
ямар гайтай энэ цахим тоглоомыг зохиодог байна. Хэмээ шаналнгуу хэлж байсансан. Энэ бол цахим тоглоомны хамаарл тодорхой хэмжээгээр орсон бүр донцон нөхөртэй хүүхдээ мянган мянган ээжийн төлөөл болсон жирийн нэг монгол ээж, жирийн нэг эхнэр. Сүүлийн үед цахим ертөнцид энэ талаар олон бүсгүйчүүд бухимдлаа илэрхийлэн пост оруулж байгаа. Тэдний амьдрал ангал руу ойртож, зарим нь дээсэн дөрөөндөр дэмжигнэж, хаана хэнд хандхаа мэдэхгүй байгаагаас илэрхийлсэн. Тэдний амьдрал цахим тоглоомноос болж хүндхэн хөхтөө нийтийн эмгэнэгдэлтэй явдал тохиож байна. Ингээд зарим нэг постуудыг энд сэрүүлье. За энэ PUBG гэж тоглоом айл гэрийн амгалан тайван байдалд үнэхээр нөлөөлж эхэлж байна. Ажлаасаа ирээд хүүхдээ эрхлүүлээд инээж ханаага суудаг байсан нөхөр маань гэртээ орж ирэнгүүтээ бараг л хувцаад айлахгүй PUBG-га тоглох юм. Хүүхэд ихтэй аваа гэж очингууд аав нь яг хүүхлэж гих шиг. Хүүхэд айлж уйлаад аава битгий үхэлтэй гэж гих шиг. Кино гэдэг. Хүүхд нь ихлээд аава гэж очингууд аав нь яг үхлээч гих шиг. Хүүхд нь айлж уйлаад аава битгий үхэлтэй гих шиг. Кино. За хүндэд тавчиж та одоо болноо. Өглөө босоод тоглоомоо 0-ийн өрөөнд ороод цаг гараан алга болчихно. Нөгөөхөө л тоглоостой. Усан дор нь баан дөрөн ус хийж байгаа л хүүтэн болтол дор аж 4-өөс 5 цаг тоглоно. Усны цэник дуусах үед нь хаан дагагийн сандаг юм шиг байгаа юм. Ийм байхад хүн уурлахгүй гэж яах вэ? Уурлахаар юундаа уурлах юм? Энэ тоглоом бодвол амьдралаас чинь чухал юм байгаа биз. Олон юм хэлэхэ болий. Хамгийн наад захын жишээ нь гэр бүлд амьд харилцаа гэж зүйл байхгүй болж байна. Аав нуцаа бариад л идэлий балаа юмнууд тоглоод байгаар хажууд нь байгаа хүүхэд ямар үйлгэр дуурайлах вэ? Манай хүү аавынхаа тоглохыг харцаар байгаад ганцаараа тоглож байснаа. Гидсэндээ хутгалуулчихлаа гэдэг байгаа. Хаанаас ийм юм сурчих вэ гэдгэл аавын тоглодог PUBG-гаас гээд байдаг шүү. Амьдралаа авч явах залуус өрхийн тэрхүүнүүд 10 жилийн бацаанууд эргүүтлээ тоглохоо л болчих. Ажлаа хүн шиг хийгээд ар гэрээ айтаахан авч яваад ар гэртээ зориулах цагаа үр бүтээлтэй өнгөрүүлчихэд өөрийгөө хөгжүүлмээр дор хаяж бүтэн нойртой хонох цагаасаа хумсалж өөрийгөө хордуулах гэж гих мэт мянган мянган сэтгэлүүд хөөрсөөр байна. За тэгэхээр өчтөрийнхөө бичлэгэн дээр би энэ тоглоомын дондох талаар ярих та энэ e-sport-ийн талаар мөн тэр залуучуудын амжилтan төрсөн талаар яриаг уучралтханыг та бүхэн бас багч гэсэн ойлгосон байх. Энэ тоглоомын донтно гэдэг ийм аюултай. За түнчлэн энэ e-sport лигийн тамирчин болж ингэж цаашд явна гэдэг бол үнэхээр богино замаар явж байгаа шүү. Маш хэцүү. Мөнгө олох бол ер нь боломжгүй. Тэгээ хугацаа нь гэсэн маш богино. За мөн та энэ e-sport-ийг орхисныхаа дараа танд үнэхээр хийх юм олдохгүй. Тийм учраас та бүхэн спортоор хичээлж байгаа. Би энэ e-sport-ийн тамирчин болно гэсэн хийсвэр сэтгэлгээгээ авч хаясаа гэж хүсэж байна. Би Солонгос улсад 8 жил хөлн бүр хичээлсэн. Хичээл зүтгэл, төвчээр, хариуцлага, ах цахаа хүндлэх, хүнтэй харилцах, хүнийг хүндлэх гих мэтчлэн маш их олон зүйлийг тэндээс сурсан. Тэр 8 жилийн турш сурсан зүйл минь одоо намайг амьдралаа аваад явхад бол маш их хэрэг болдог. Таны яг одоо хийж цаг цаваа зориулж байгаа зүйл чинь танд ирээдүйд хэрэгтэй зүйл үү гэдгийг маш сайн тунгааж бодорой гэж хүсмээр байна. За тэгвэл бүгдээрээ Золбоо ТВ-тэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye.